Тангадын галсангийн ахин дахин шатаагдсан 10 хээр найраглал. 3. Үйзэн ван. Түүнээс ч хойш энэ хошуунд төр хэдэнтэй ээлжилжээ, эзний ширээ солигдох нь ээзгийн ширгээхээс ч хурдасжээ. Чингис хааны удмын тайж дэвшгэн цөөрчээ, чин гүрэнтэй ургалсан тавнан ипүүнүүд одорчээ. Өдт хатгсан ноёнтой ноёнгүй, өвгдийн буян дэлгэрсээр л үнээгүй хонины үр төлн өтгөрсөөр л. Зулын гэрэлд өвгөд жангар гисрээ хайлсаар л зуны шүн залуус цагаан цүүгээ шидсээр л. Уянга хайрхны моддыг уул нүцгэртэл зөөлгснийх уртай ухаантай дарах цуулын ууцыг гажтал зүтгүүлснийх. Заяын гэгээн чатаархмаар буйны хийдтэй болжээ, зан базрын 10 найлсан бурхтыг хоймортой залжээ. Уйлж төрсөн ялхсынхаа алсын төөргийг хэлүүлэх үйц, уулан гэртээ буцагсадын алтан савыг нээлгүүлэх үйц. Хүрээ хийдтэй болсондоо хөгшин залуугүй л баяртай, хөшөө дурсглаа босгосондоо хөхөл би урчуутч урамтай. Ийм хошууны тэргүүнээр үйзэн ванг залжээ, эрдмээр хэдий нэмгэнч гэлээ, өөрийн ухаан сэрэг ажээ. Айл бүхэн нь өөрийн ассан галт гэртээ болохоор, амьтны тогоо өнгийлтгүй айраг тараг үүцтэй болохоор, өөрөөр хэлбэл айл бүхэн ан өөрөө өөртөө улс болохоор, үйзэн вангийн буйны сан өдрөөс өдөрт аривдсаар. Залуу ван тэгээд ч жаргалын далайд умбаж эхэлжээ, засаг ноёны хүсэл бүхэн занхын төдийдл бүтдэг болжээ. Хуурамч хорвоогийн цэнгэлт ван хутгалдаж явсан нь ил бус, майдрын шүн бүсгүйчүүлээс 8-ыг жаргаасан нь нууц биш. Ингрээ буруулах зоригтой эм түүнд дайралтаагүй гин, эхнэрээ хамгаалах зүрхтэй эр ядаж тааралдаагүй гин. Эрийн тэнхээч жагссан, төрийн жолооч түссэн, эрдмийн гэгээч туссан, эрхийн сүрч ассан. Чингис хааны удмын гизэгтэй сүжигтэй ноёнтон чин гүрний нийслэлд гинт дуудагдсан нь учиртай. Одоо л үүнийг бурамтглая гэж овтой манжнар тооцжээ, хөх Монголыг монголоор нь гэж хүйтэн цээжиндээ нохоотжээ. Гайхалтай нь үйзэн ван ший шимбэнд автсангүй, халуун оронд дасsanч сэрүүн нутгаа мартсангүй. Хаадын өргөнд тухаллаа гээд босхтой гэрээсээ зүгтаасангүй, хан зүсэг донжтой гээд босоо бичгээ гээсэнгүй. Бээжингээс эрэхтэй харин бэрэг болсон байлаа, хүнд идээ хорзыг хүнтрэмхий болсон байлаа. Энэ л үеэр ноёнтонд эзний хишиг хүртээжээ, алтан луутад хулдсан 18-т өөрлүүлжээ. Эрэхтэй биш шурагтай атлаа, эзэнтэн дээрээ морилох дуртай, загас наадуулахын цагтаа 67 уртай. Ургалсан энэ гүнжийн удмыг сөхвөл заваангин, улаан дэнлүүний гудамнаас өрхөнд орсон жараахаагин. 6 настайгаасаа эхлээд зуурдын цэнгэл амссан гин, загас наадуулах эрдмийн 60 увцыг эзэмссэн гин. Ихэд шүнтдэг дээдсэн эцэстээ түүнээс уйджээ, манжийн хааны гүнж нэрээр манай вангийн өөрт чихжээ. Оо ингэсэг тавихаас өөр онцын сурсан эрдэмгүй ажээ, таж магнаага тайлчхаараа талын бороос илчгүй санжээ. 4. Ноёнтны бодол. Нартай сар